Нийтийн олонний тоног төхөөрөмж худалдаа засвар үйлчилгээний чиглэлээр үйл ажиллагаа явуулдаг чиглэл компани нь анх 1990 онд гэр ахуй цахилгаан хэрэгсэл нийтийн хоолны тоног төхөөрөмжийн засвар угсралтын ажлыг хийхээр чиглэл хоршоо нэртэйгээр 4 ажилтнтай үүсгэн байгуулагдаж байжээ. Одоо тус компани 2 үйлдвэр 5 салбар дэлгүүр засвар болон захиалгын үйлчилгээний алба гээд нийт 100 гаруй ажилтнтай бөгөөд хамтын хүчээр хөгжлийг бүтээцгээ юрайтайгаар тасралтгүй 30 жил үйл ажиллагаагаа явуулж байна. 2020 он бол чиглэл компанийн хувьд бүтээн байгуулалтын жил байлаа. Тодорхойлбол өнгөрөх 2018 онд тоног төхөөрөмжийн үйлдвэрийн зориулалттай 920 м2 байр болон 2020 онд агуулгын зориулалттай 1200 м2 барилгыг тус ашиглалтанд оруулж үйл ажиллагаагаа улам өргөжүүлсэн юм а. Мөн Дэнжи мянгад байрлах 1080 м2 офисын байрыг 1560 м2 болгож шинэ өнгө төрөх лого дизайнтайгаар бүтээн байгуулалтыг хийж гүйцэтгэжээ. Чиглэл компани нь худалдааны салбарт ч мөн амжилттай ажиллаж байгаа хамт олон. 2005 онд бүгд найрамдах Хятад ард улс, 2009 онд Орос улбаны улсаас тоног төхөөрөмж үйлдвэрлэх машин техник багаж оруулж ирснээр одоогоор 20 гаруй нэрийн 80 орчим төрлийн хүнс хоол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжийг захиалагч хэрэглэгчийн хүссэн хэмжээ загвараар үйлдвэрлэл нийлүүлж баталгаат хугацаанд засвар үйлчилгээг хийж үйлчилж байна. Мөн Оросын улбаны улс бүгд найрамдах Хятад ард улсаас хүнс нийтийн хоол, бар, рестораны зориулалтын 80 гаруй 300 орчим нэр төрлийн тоног төхөөрөмж, 4000 гаруй нэр төрлийн тогоочийн туслах багаж хэрэгслийг информлон хэрэглэгчдэд үйлчилж, өргөдөгсөн худалдаагаар борлуулдаг. Одоогоор өөрсдийн 5 салбар дэлгүүрээрээ дамжуулан үйл ажиллагаагаа явуулж байна. Түүнчлэн чиглэл компани гадаад харилцаагаа өргөжүүлж 2008 онд бүгд найрамдах Хятад ард улсын Соломон Тэг, Аннай компаниудтай хамтран ажиллах гэрээг албан ёсоор байгуулахын зэрэгцээ. Оросын улбаны улсын Tulatorg Technica, Nord Service Web компанитай хамтран ажиллах гэрээ байгуулж тоног төхөөрөмжийг импортлон хэрэглэгчдэд олон төрлийн сонголттой тоног төхөөрөмжүүдийг санал болгож байна. Компани зүгээс ажилтнуудаа дотоод болон гадаадын сургалтанд тогтмол хамруулдаг бөгөөд 2013-аас 2014 онд бүгд найрамдах Хятад ард улсын Шанду мужид хүнсний тоног төхөөрөмжийн үйлдвэрүүдэд 8 ажилтнаа сургалтанд хамруулжээ. Мөн жил бүр Оросын улбаны улсын Хятад, Солонгос, Япон улсад зохион байгуулагддаг хүнс нийтийн хоолны тоног төхөөрөмж үзэсгэлэнт оролцож шинэ бараа бүтээгдэхүүний дэвшил, сүүлийн үеийн техник технологиг судалж үйлдвэрлэл үйлчилгээндээ нэвтрүүлсээр байна. Чиглэл компани нь 2019 онд ISO 9001 2015 стандартын батламжийн гэрчилгээг авсан нь Монгол улсдаа жижиг дунд үйлдвэрлэл хэрэглэгчдээс анх удаа чанарын удирдлагын тогтолцоог амжилттай нэвтрүүлсэн байгууллага болсон юм. Мөн үндэсний худалдаа аж үйлдвэрийн танхимын Монгол улсын нийгэм эдийн засгийн хөгжилд бодиттой хувь нэмрээ оруулж буй оны онцлог аж ахуй нэгж байгууллага Entrepreneur 2019 онд жижиг дунд үйлдвэрлэгч, татварын ерөнхий газар, нийслэлийн болон чиглэлтэй дөрвийн хүндэт татвар төлөгч, бүтээн байгуулагч, шилдэг татвар төлөгч аж ахуй нэгж зэрэг өргөмжлүүдийг тус авчээ. Мөн 2020 оны 10 дугаар сарын 20-ны өдөр Монгол улсын ерөнхий сайд хөрөлс өгч очилсон хүнд аж үйлдвэрийн салбарт үйл ажиллагаа явуулж байгаа аж ахуй нэгжүүдийн үзэсгэлэнд чиглэл компани үйлдвэрлэсэн 30 нэр төрлийн хүнс хоол үйлдвэрлэлийн тоног төхөөрөмжүүдээс NMZ-я 1-р хоолны тогоо, ОНЗ-я 2-р хоолны тогоо, 4 ширэмтэй цахилгаан 100, аяг тавуу хатаагч 50, бэлтгэлийн ширээ, ногоо 50, тос шүүгч оролцож энэ үеэр Монголд үйлдвэрлэсэн намун заяа 1-р хоолны тогоонд сүүхөрүүдэн халуун сүүгээр оролцогчдоо дайлжээ. Чиглэл компани хамт олон нийгмийн хариуцлагын хүрээнд олон ажил санаачлан зохион байгуулдаг. Тухайлбал 2015 онд 25 жилийн ойгоороо их хүүхдийн эрүүл мэндийн үндэсний төвийн гал тогоонд 25 сая төгрөгийн үнэ бүхий тоног төхөөрөмж хандиварлжээ. Мөн дэлхийн доноруудын өдрөөр хүндэт 50 донорт дархлаа дэмжих бүтээгдэхүүн, гарын бэлгийг бэлэгдэн өдгөө 4 дахь жилээ үдэж байна. Түүнчлэн жил бүр Чингэлтэй дүүргийн 10 дугаар хороотой хамтран ажиллаж, их үрсийн баяр болон сар шинийн баяраар хүүхэд багчууд Ахмад буурлуудаа бэлэг өгч хэвшсэн бол 2020 оноос хойш дэлхийн тоогооч нарын баярын үйл ажиллагааг ивент итгэж, үргэлж эргэх холбоотойгоор хамтран ажилласаар байна. Хамгийн сүүлд буюу 2020 онд COVID-19 цар тахал гарсантай холбоотойгоор Хүсүүд төвийн хоол үйлдвэрлэлийн дасагт 30 сая төгрөгийн үнэ бүхий автомашин гал тогооны тоног төхөөрөмжийг бэлгэллээ. Чиглэл компани үйлдвэрлэлийн талаар үзэгч та бүхэнд танилцуулъя. 2005 оноос эхлэн бүгд найрамдах Хятад ард улсаас тоног төхөөрөмж үйлдвэрлэх машин техник багаж оруулж ирснээр аж ахуй нэгж байгууллагуудын захиалгаар 1-р хоол хийх зориулалтын намун заяа маркийн олон үйлдэл цахилгаан тогоо, 2-р хоол хийх зориулалтын хайруудын Ухаан заяа маркийн ширмэн тогоо,
1, 2, 4 ширэмтэй, шарга шүгээтэй шүгээгүй цахилгаан зуухнууд, хоол халуун байлгагч, олон төрлийн газын зуухнууд, урил хайрагч, хэвийн боов, чанга тогоо, тос шүүгч цэвэр ус, нөөцлөх сав, бууцны цахилгаан жигнүүр, сүү боловсруулах цехийн жижиг оврын төхөөрөмж, ааруул хатаагч, ааруул шахагч, төрөл бүрийн хэмжээнтэй нээржин тавцантай бэлтгэлийн ширээнүүд, тавиур, тавцан, аяг тавг хатаагч, тавиур зэрэг нийт 20 гаруй нэр төрлийн тоног төхөөрөмж үйлдвэрлэж байна. Мөн үүний зэрэгцээ Намун Заяа маркийн 1-р хоолны тогоо, Ухаан Заяа маркийн 2-р хоолны тогоо, 2, 4, 6 ширэмтэй цахилгаан зуух, бэлтгэлийн ширээ зэрэгт Евразийн эдийн засгийн холбооны декларацийг гаргуулад байна. Монголд үйлдвэрлэж буй тоног төхөөрөмждөө тохирлын гэрчлэгийг авч чадсан ба энэ нь Монгол улсын стандартыг хангасан үйлдвэрлэл юм а. 2020 онд лазерын машиныг үйлдвэрлэлдээ нэвтрүүлж, тоног төхөөрөмжийн хийц, загвар шинжилэл хийж, орчин үеийн технологийн шийдэл бүхий хөдөлмөр хөнгөвжилсөн 5-аас доошгүй шинэ нэр төрлийн тоног төхөөрөмж, багаж хэрэгслийг үйлдвэрлэн, хүнс хоол үйлдвэрлэлийн салбарын ажилтнууд, жижиг дунд үйлдвэрлэл, бизнес эрхлэгчид, хэрэглэгчдэд нийлүүлэхээр төлөвлөж байна. Чиглэл компани 30 жилийн ойн хүрээнд 30 сая төгрөгийн шагналын сантай супер автомашины хонжвартай 30 азтан тодруулах суглаад худалдааг 5 салбар дэлгүүрээрээ явуулжээ. Шагналын санд хүнс хоол үйлдвэрлэлийн дотооддоо үйлдвэрлэдэг 1-2 дугаар хоолны тогоо болон Эмфордын хөлдөөгч, хөргүүр, шорлог шарагч гал тогооны тоног төхөөрөмжөс бүрдсэн 30 сая төгрөгийн тоног төхөөрөмжүүд бэлгэн өгнө. Тусгаан тоолны зүгээс азтнаа 11 дугаар сарын 27-нд болох ойн баярын арга хэмжээний өмнө тодруулан хамтдаа баяраа тэмдэглэх байсан боловч COVID-19 сар дахлын улмаас хөл хорой тогтоосонтой холбогдуулан баярын арга хэмжээгээ тэмдэглээгүй ба урамшуулалт худалдааны тохирлыг явуулж чадаагүй байна. Тиймээс 2 дугаар сарын сүүлээр буюу өхөр жилдээ азтай 30 азтнаа тодруулахаар төлөвлөжээ. Ингээд хүнс нийтийн хоолны үйлдвэрлэл худалдаа засвар үйлчилгээний салбартаа тэргүүлэгч чиглэл компанийн нийт хамт харилцагч байгууллага хэрэглэгчдэд 30 жилийн ойн баярын мэндийг хүргэе.